Та жижиг дунд бизнес эрхлэгч үү? Танд хүргэлтээр хамгийн их асуудал тулгарч байна уу? Тэгвэл би танд UB Cab Express-ийн шинэ үйлчилгээ Business Plus-ыг танилцуулъя. Тухайн үйлчилгээ нь бизнес бүрийн хүргэлтийн асуудлыг нэг дор шийдэхээс гадна хүргэлтийн процессыг илүү үр ашигтай, илүү найдвартай болгох шийдэл юм аа. За тэгвэл Business Plus үйлчилгээний давуу талуудын талаар та бүхэндээ танилцуулъя. Хамгийн эхэнд хүргэлтийн бүх процессыг технологиор шийднэ. Та хэрэглэгчтэйгээ холбогдож цаг алдахгүй бүтээмжээ нэмнэ. Мөн зардлаа бууруулж орлогоо өсгөх боломжтой. Түүнээс гадна хүргэлт бүрээ та даатгуулад ямар нэгэн эрсдэл гарвал та буцаан нөхөн төлбөр авах бүрэн боломжтой. Мөн танд өдөр бүр ойролцоогоор 2000 найдвартай, хариуцлагатай, туршлагатай жолооч нар та бүгдийн хүргэлтийг хариуцахад бэлэн байх болно. Мөн та өөрийнхөө явуулсан илгээмж бүрийг бодит цагаар хянах бүрэн боломжтой бөгөөд тухайн хэрэглэгчд очсон хэсэг, за мөн тухайн илгээмжийн байршлуудыг мэдээллийг та авах боломжтой. Хаанаас ч хэзээ ч хүргэлтээ хурдан, найдвартай нэг дороос шийдээрэй. Business Plus үйлчилгээний захиалга вебсайтаар хийгдэнэ. Та эхлээд UB Cab Express цэгийн маань руу орно. Дараа нь нэвтрэх цэсэн дээр дарна. Ингэснээр таны UB Cab application-д бүртгэлтэй имэйл эсвэл утасны дугаар гарч ирэх бөгөөд нууц үгээ оруулснаар та үйлчилгээг авах боломжтой. Хэрвээ та UB Cab application-д бүртгэлгүй бол мэдээллээ шинээр оруулаад шинэ хэрэглэгч болно. Та хэрэглэгчээр нэвтэрсний дараагаар хүргэлт захиалга цэсийг сонгоод таны өмнө дэлгэц гарч ирэх болно. Энэхүү дэлгэцэн дээр та илгээмжийн талаарх бүх мэдээллийг оруулах бөгөөд үүнд хачих, буулгах хаяг, мөн овор хэмжээ, түүнчлэн төлбөрийн хэсэгт бүх банкны сонголт байдаг учраас та өөр тохирох банкаа сонгоод e-баримт авах боломжтой. Мөн та хувь хүн эсвэл байгууллагын регистрийн дугаараа оруулаад баталгаажуулах товчийг дарснаар та e-баримтаа автоматар авах боломжтой. Танд Business Plus үйлчилгээний талаарх давуу тал болон түүнийг хэрхэн хэрэглэх талаар мэдээллийг хүргэлээ.